preparing. Setting up. За бүгдээрээ сайн байцгаана уу? Энэ өдрийн амар амгаланг айлтгая. Та бүхэн одоо өөрийнхөө үн цагийг зарцуулаад манай холбооноос тогтмол явуулдаг, сар болгон явуулдаг энэхүү онлайн сургалтанд хамрагдаж сонсож аваад талархаж байна. За манай өнөөдрийн сургалтын онцлог юу вэ гэхээр энэ жилийн маань сургалтыг удирдах явж байгаа Эрдэнэ Туяа маань өөрөө давхар одоо хүндэт зочин өөрж авчирсан байгаа. Ингээд бид нар өнөөдөр бол ерөнхийдөө өмнөх шигээ лекц өгөөд байх биш, харин энэ хүн маань хоёр хүндэт зочин маань өөрсдийнхөө тухай, ажил хөдөлмөрийнхөө тухай болоод бидний гол сэдэв болох сэтгэл зүйн тухай ярьсны дараагаар одоо хүн бүхэнтэй нээлттэй ярилцах, ямар нэгэн асуулт байх юм бол тэр асуултанд хариулах зөвлөгөө одоо хүсэж байвал өгөх ийм маягаар явах юм аа. За тэгээд энэ маань эхлээд зочиндоо энийг жоохон орчуулад өгчихнэз. Тэгээд дараа нь зочноо танилцуулаад тэгээд үргэлжлүүлээд явъя. Тэрнээс гадна нэрээ эхлэхээс өмнө та бүхэн гайхаж байгаах бид нар бол одоо Европт байгаа эмэгтэйчүүдийн холбоо. Тэгээд бид нар яг одооход бол Герман, Нидерланд, Лондонгийн ингээд 4 газараас холбогдсон, 3 газараас холбогдсон сууж байна. Гэхдээ манай гол хоёр зочин маань бол Монгол гэрт сууж байгаа нь бас сонирхолтой харагдаж магадгүй. Тэгэхээр энэ боломжийг олгосон холбооны бүгднийх Герман улсад сууж байгаа элчин сайдын яаманд болоод элчин сайдтай талархаж байна. Ингээд манай холбооны үйл ажиллагааг болоод манай Эрдэнэ Туяагийн одоо саналыг бүлээн авч дэмжиж ингээд энэ өнөөдрийн дугаарыг одоо Германд байгаа, Германы нийслэл Берлин хотод байгаа Монголын элчин сайдын хашаанд байгаа Монгол гэрээс одоо хийж байна. Энэ боломжийг олгосон элчингийн хамт олондоо баярлалаа. Тэгээд энэ сайхан санаачлагыг гаргасан Эрдэнэ Туяадаа бас баярлалаа. За ингээд микрофоныг танд дамжуулж байна. За баярлалаа. Бүгдээрээ амралтын өдөр бас бидний үйл ажиллагааг идэвхтэй сонсож хүрэлцэн ирсэнд баярлалаа. Өнөөдөр манай урнаагч товч танилцууллаа. Ямар сэдвээр яагаад өнөөдөр ийм өвөрмөц зочин уурж ирвэ гэд. Миний хувьд болохоор миний санаа тийм байсан л да. Зөвхөн би ингээд лекц уншаад онл яриад авах биш те. Бас өөрөө эн чи яг энэ сэтгцэн эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаагийн хувьд ер нь яг амьдрал практик дээр энэ системийн хувьд герман систем сэтгцэн эрүүл мэнд яаж явдгийг, яаж хүмүүстэй хүрдгийг тэр талаар бас туршлагаас нь яг ямар өөр одоо салбарууд яаж ажилладаг талаар жоохон мэдээлэл хүргэх гэж манай хамт ажилладаг Менди бит хоёр хамт ажилладаг. Тэгээд зочноор ороод гуйгаад тайлбарсан би өдөр ингээд Монголд идэг ийм төслүүдийг бас ингээд тэмжих сонирхолтой тэгээд ажилт юм аа. Гол нь тэгээд чамааг бас зочноор ороод өөрийнхөө ажил туршлагын талаас ярьж өгөөч. Тийм боломж байна уу гэсэн манай менеж зөвшөөрөөд хурц ирсэн. Ich habe nur kurz vorgestellt, dass wir auch zusammenarbeiten und auch um Hilfe gebeten und Unterstützung, weil wir auch in diese Projekte in der Mongolei auch unterstützen und dass ich nicht eine typische dieses Vorlesung und Theorien einfach vorlese, sondern auch mal aus der Praxis wirklich jemanden, die Betroffene einfach mal als Gast so einzuladen. Und vielen herzlichen Dank für unsere Einladung und dass du Zeit hast und auch uns auch unterstützt. Ja. За манай Менди би товч танилцуулж манай Менди болохоор 1978 онд Берлинд төрсөн. Одоо тэр үеийн зүүн Берлинд төрсөн. Өөрийнх нь мэргэжил нь бол яг нөө сэлбэрч уран барилгын эртний уран барилгыг засдаг хүмүүс байдаг шүү дээ. Тийм мэргэжилтэй ихтэй сургуульд яг тэр мэргэжлэрээ төгссөн. Тэгээд ганц гол нөгөө өвөрмөц юм манай Менди маань бид хоёр хамт ажилладаг. Би болохоор сэтгэл зүйч, манай Менди болохоор нөгөө нэг тийм тусгай мэргэжлэр бэлтгэсэн. Яа тэгэхээр өөрөө нөгөө сэтгцийн өвчтөй болж исэн өвдөж исэн 10 18 Jahre lang hat das so ja also 18 жилийн туршид сэтгцийн өвчнөр өвдлөө тэрнтэйгээ амьдраад бүх хажуугаар нь сургуулаа төгсөөд тэгээд сургуулаа төгссөний дараа одоо энэ ганц гол хэлэх гээд байгаа юм Германд хэрвээ хэн нэгэн сэтгцийн өвчтөй байсан бол насаараа одоо нийгмээс тусгаарлагдах биш буцаад жирийн амьдралд орох боломжтой гэдгийг тийм янз янзын нөгөө судалгаануудын үндсэн дээр тийм боломж гаргасан байт юм байна. Тийм болохоор тухайн үед өөрсдөө өвдөжсэн хүмүүс буцаад тэр нөгөө нэг энэ сургалтанд хамаарагдаад өөрсдөө буцаад сэтгцийн өвчнөр өвдсөн хүмүүс туслах нөгөө нэг эрүүлжих
явцад нь тусалдаг тийм гэсэн утгатай монголоор орчуулбал тийм мэргэжлэр ажилладаг хүн байгаа. Тэгээд яг өөрөө тухайн үеийг одоо өвчнөөр өвдөж исэн болохоор тэр хүмүүсийг илүү ойлгох те яаж идэгрэх үү бас идэгрэх боломж байдаг. Буцаад жирийн амьдрал бусад хүмүүс шиг амьдрах боломж байдаг гэдгийг хүмүүст одоо өөрийнхөө туршлагаар харуулж яг туцхай зөвлөгөө өгдөг одоо эмчилгээ гэх юм уу да тий бүх юмыг бидэртэй ерөнхийдөө адилхан хамт нэг баг болоод ажилладаг байгаа. Тэр бидний одоо гол хүргэж байгаа мессеж гэх юм уу да. За тэгээ би Мэндигээс түр өөрөөс нь асууж идэ ерөнхийдөө өөрийгөө товч танилцуулаад яаж одоо өвдөжсэн тухайгаа юугаар өвдөжсэн ямар байсан тухайгаар нь өөрөөс нь зүгээр асуул. Өнөөдөр бол миний өөр бол ерөнхийдөө орчуулагч өөрхтэй гэж хэлж болно. Тэгээд ихэнх цагаа ерөнхийдөө би тэгэж бодож чинь сүүлдээ хүмүүсээс илүү их сонирхолтой асуултууд гарч ирэх байх. Тэгэхээр асуулт их асуувал бид нар их баярлна. Тэгээд одоо эхлээд Мэндигээс асуугаад ерөнхийдөө өөрийгөө товч тайлбарлаа чи энэ явцыг яаж яжсэн тэр сургалтанд яаж хамрагдажсэн ерөнхийдөө өөрийнх нь туршлагаас товч танилцуулаач гэж асуугаад байсан. Ich habe kurz auch erklärt, dass du auch schon studiert hast und ganz andere studiert hast, aber diese Ex-In-Ausbildung gemacht hast. Und kannst du dich kurz vorstellen, deinen Werdegang sozusagen, wie ist das bis hier gelaufen ist, ein bisschen ja, eigene Erfahrungen. Ich habe auch erzählt, dass was in Deutschland, dieses System, im Gesundheitssystem läuft, was auch in der Mongolei noch nicht so weit ist. Ja. Also ich habe nach einer schweren Krise 2018 versucht, wieder im Arbeitsleben Fuß zu fassen und habe damals keine Unterstützung vom Jobcenter oder Rentenversicherung, Krankenkasse nicht bekommen. Ich habe eine Reha beantragt und die wurde abgelehnt. Und ich habe dann überlegt, wie kann ich meine Leistungsfähigkeit wieder steigern. Und da fiel mir die Ex-In-Ausbildung ein. Und ich habe mich dann sofort beworben und habe erfahren, dass ich die Ausbildung selbst finanzieren muss, weil eben keine Finanzierungsmöglichkeit bestand. Ich habe diese Ausbildung selbst finanziert. Es geht ein Jahr lang, diese Ausbildung, und ich habe sie als Selbstzweck sozusagen angefangen, weil ich meine Leistungsfähigkeit erproben wollte und wieder eine Möglichkeit finden wollte, Fuß zu fassen im Arbeitsleben. Deswegen diese Ex-In-Ausbildung. Окей. За одоо манай Мэнди ярьлаа л да 2018 оноос хойш сургуулаа төгсчөөд ер нь цаашаа яаж амьдрах вэ? Тэгээ нөгөө сэтгцэн өвчнөр зөндөө олон жил өвдсөн байсан, эмчилгээ хийлгэжсэн. Тэгээ буцаад жирийн амьдралд амьдрах гад нийгэм шиг гэхээр айгуу тийм олон саад бэрхшээл байсан тий улсаас тэтгэлэг авах уу энэ одоо өөр одоо юу гэдэг ажил хийх гэхээр нөгөө бас яг өөрөө 18 жил ясан болохоор яг сурсан ажиллаараа хийхэд айгүй хэцүү байсан. Тэгээд тухайн үед яхаа учраа мэдгүй хайж авч байгаад X-ин гэдэг одоо энэ Ausbildung буюу мэрэгжлийн тийм түрүүн тайлбарт мэрэгжлийн одоо сэтгцийн өвчтэй байсан хүмүүсийг эдгэрэх явцад нь тусалж дэмждэг гэсэн утгатай. Энэ X-ин гэдэг энэ мэрэгжлийн юуны тухай ингээд би жоохон түүхийг уншсан чи ерөөсөө Англи, Америк тий Скандинавийн орнууд тэгээд энэ герман хэлтэй орнуудад нийтдээ ерөнхийдөө юуны сэтгцийн эмнэлгийн одоо сэтгцийн эмчнэр тэгээд шинжилгээ ухааны юу гэдэг мэрэгжлийн хүмүүс тэгээд одоо юу гэдэг эмчилгээний явцад ганцхан одоо юу гэдэг эмнэлгийн тусламжтай биш бид нарт өөрсдөө өвдөжсэн хүмүүсийн туршлага хэрэгтэй байна гэдэг санаа дээр үндэслээд тэр бүтэн
нэг тийм проект гарч ирсэн гэх юм уу да өвдөжсэн хүмүүс те эмч нар байна өөр одоо сургууль хүмүүжүүлэх олон салбараас нийлж байгаа ерөөсө шинээр ерөөс ганцхан сэтгцэн имлэгээр яваад байх ш те сэтгэл зүйчээр яваад байх ш тэд нар чи өөрсдөө тэр өвчнөөр өвдөж үзсээг бол яг бүр тусалж чадахгүй байна гэсэн үүднээс яг өөрсдөө өвдөжсэн хүмүүсийг тэр юунда татаж аваад багтаа татаж аваад тэднийг шинээр дахиж сургах тийм сургалтанд явж ирсэн байна. Тэгээд миний маань сургалтын талаар мэдээд өөрөө яг хөө мэдээж төлбөрөө төлөх хэрэгтэй байсан. Тэгээд бүтэн жил энэ сургалтанд хамаарагдаад одоо болохоор яг энэ сургалтанд хамаарагснасаа хойш яг одоо сэтгцийн өвчнөөр өвдөж байсан хүмүүсийг эдгэрэх явцад нь туслаж дэмждэг одоо зөвлөдөг тийм мэргэжлэр ажиллаж байгаа гэсэн. Зүг аймаа. За өөр асуулт байна уу? За ямар ч байсан бид нар англиар ярил энэ хүмүүс маань Германад надаас монголоор асууж би тэгээд герман. За тэгээ. За яг хөө тэгэхээр та бүхний ярьснаас надад одоо хамгийн их цохилттойгоор ч гэх юм уу содон орж ирж байгаа зүйл бол хүн ингээд сэтгцийн өвчин гэдэг юм бол манай нөгөө Монгод байдаг хэвшмэл ойлголтоор дандаа ингээд нэг төрцөн юм бас биш байд юм байна. Сэтгцийн өвчин гэдэг юм олдмол байж бас болдсон байна. Тэгээд олдмол болцсон тохиолдолд бол манайхны үндсэн ойлголт бол хүн ингээд мэдрэл муутай хүмүүсийг баг тийм төрцөн л гэж боддог штеп. Тэгээд ерөнхийдөө ингээд нийгмээс тусгаарлаа хайчдаг. Тэгэхээр саяын ярианаас гол одоо ойлгож авсан зүйл юу гэхээр миний ойлгоцоор манай зочин маань бол олдмол магадгүй сэтгцийн өвчтэй байсан юм шиг байна. Яагаад гэвэл насыг бодохоор 18 жил гэхэд тэгэхээр тэрийгэ мэдэж авсан дараа нь тэгээд тэрийг эмчлүүлж эдгрээд эргээд нийгэм рүү ямар ч байсан орж чадсан одоо ингээд эрүүл саруу сайхан нийгэмтэйгээ хөл нийлүүлээд алхаж байгаа. Энэ нь бол үнэхээр одоо миний хувьд их цохилттой гэсэн одоо сонсогдохуйц байна. Тэгээд энэний тухай тийм би амар вэцгара бэний юг нэг хаах юм. Юг нь яаж хаах вэ? Юу чи хост юм байна. Намаа Telegram микрофоныг хаагаарай. бүр Америк кино шиг болчих шүү дээ. Намаа. Окей, баярлалаа. За тэгээд би юу ч хэлэх гээд юм гэхээр энэ дээр эхлээд хэдүүлээ төлрөөд яри. Бусад хүмүүс маань асуултаа бэлдэж байна биз. Миний хувьд болохоор за манай зочин маань анх одоо тэр би ер нь сэтгцийн үед эрүүл биш байна гэдгээ ер нь хэдэн насандаа яаж мэдсэн болоо. За тэгэнгүүтээ тэрийг мэдэхэд одоо ингээд өөрөө мэдсэн болов эсвэл ингээд орчин ямар нэгэн байдлаар ингээд тэр хүнд ингээд чи ингийн одоо бидний гараар ингэж их юм хэвээ биш байна гэж мэдсэн бол анх яаж мэдсэн бол? Sie fragt, also das ist ganz neu, weil in der Mongolei das System auch nicht so wie in Deutschland ist, dass der auch wirklich Betroffener wieder auch in sich integrieren kann, in Gesellschaften normal so arbeiten kann, ja. Aber bei uns ist auch diese psychische Krankheit, das ist ein Tabuthema, es ist klar, aber in vielen auch Kulturen ist es ein bisschen beängstigend, aber das ist auch für sie auch sehr positiv neu und deswegen sie freut sich und wollte fragen, sie hat auch verstanden, dass wir meisten Menschen vielleicht verstehen psychische Erkrankungen, das ist auch genetisch bedingt, ja. Aber sie meinte, du hast schon auch als Erwachsene auch schon erlebt und erkrankt worden, ja, und dann wieder gesund geworden. Das meinte sie, vielleicht auch hast du auch irgendwie durch diese Gesellschaft auch erkrankt worden, ja, oder auch aus welchen Gründen, aber es ist nicht so irgendwie krank geboren, ja. Und dann die Frage ist, wann hast du das gemerkt, dass du auch wirklich psychische Erkrankungen hattest und wie hast du das, ob das von dir selbst rausgekommen ist oder auch durch diese Gesellschaft oder Umgebung auch für dich auch Zeichen gegeben hast, mit dir stimmt nicht oder so. Wie war das für dich? Ja, ich glaube, kommt jetzt auf die Krankheitseinsicht. Diese Krankheitseinsicht hat bei mir sehr lange angedauert, beziehungsweise hat es lange gedauert, bis ich diese Krankheitseinsicht bekommen habe, nämlich 18 Jahre. Ich habe gemerkt, dass mit mir etwas nicht stimmt, beziehungsweise habe ich das eher so erfahren, dass ich durch meinen Wahn, ich habe also Psychose und Verfolgungswahn, genannt Diagnose als paranoide Schizophrenie, habe ich nicht als Krankheit gesehen, sondern das
im Außen man mir böses Bild sozusagen. Ne? Das war also eine Krankheit, die ich nicht als Krankheit gesehen habe. Und es hat wirklich lange gebraucht, bis ich endlich gemerkt habe, okay, ich bin krank, ich muss mir helfen lassen, ich nehme brav Medikamente, ich gucke, dass ich mein Leben so gestalte, dass ich stabil bleibe. Aber das alles ist erst eigentlich durch die Ex-In-Ausbildung so, ähm, habe ich erst reflektiert durch die Ex-In-Ausbildung. Und ich kann auch sagen, dass ich durch die Ex-In-Ausbildung eigentlich zu mir gekommen bin und meine Schwächen, aber auch meine Stärken erkannt habe und wie ich sie einsetzen kann, dass sie mir helfen. Und letztendlich die Ex-In-Ausbildung ist ja eine Ausbildung, ähm, äh, wo andere Betroffene helfen, durch reflektiertes Wissen, durch reflektierte Erfahrung, durch reflektierte Krisen, ähm, habe ich gelernt in der Ex-In-Ausbildung quasi aus meinem Ich-Wissen ein Wir-Wissen entstehen zu lassen, beziehungsweise ein Gemeinschaftsgefühl und habe dann erst an diesem Zeitpunkt eine Krankheitseinsicht entwickeln können. Vielen Dank. Ich muss doch nur übersetzen. За манай ингэж ярьж байна. Яг бүхэл бүтэн 18 жилийн өвчтөйг явсан тий түрүүн сонсон өөрийнхөө тэр нөгөө өөрийнхөө сэтгцийн өвчтөй гэдгийг одоо ойлгоогүй мдээгүй яг л өөрийнхөө харж байгаа сонсож байгаа мэдэрч байгаа бүх юм яг л тийм гэж ütэн нөгөө онш нь болохоор сүүлд 18 жилийн турш энэ одоо байдалтайгаа амьдарсан гэж байна шүү дээ. Сүүлдээ өөрөө мэдээж одоо өөрийнхөө онш нь параноид шизофрени буюу юмнуудыг хий юмыг төсөөлж боддог тий бусад одоо орчны хүмүүс би чиний сонсож байгаа юмыг сонсохгүй байна чиний харж байгаа юм харахгүй байна тэр хүн өөрт нь маш хэцүү гэдэг тийм мендэд болохоор яг тийм бусад намайг тойрч байгаа орчин тойр надад аюултай тий намайг мөрдөж ийн ч гэдэг юм уу намайг надад ямар нэгэн муу юм хийх чинь гэсэн нөгөө тийм төсөөлөлтөө нөгөө нэг ван гэдэг маань тий байхгүй юмыг байгаа юм шиг төсөөлж тэрэндээ итгэж явдаг тэр бол хамгийн хэцүү байдаг. Тэгээ тэрнтэйг 18 жилийн турш явж байгаа сүүлдээ мэдээж хэрэг орчин тойрон бүх юм тий тэр реал буюу яг бодит амьдрал өөрийн төсөөлж бодож байгаа тэр хоёр чинь зөрчилдөөд эхлэхээр тухайн хүн өөрөө бусад хүмүүсийн хэлж байгаа миний бодож байгаа миний харж байгаа миний мэдэрч байгаа юм мэдрэхгүй байгаа дахад зөрчилдөө эхэлдэг те угаасаа тэгээд тэрнтэй зөрчилдөж бүтэн 18 жил явсан. Тэгэхдээ одоо энэ X гэдэг энэ мэрэгжлийн тэр сургуульд суралцтлаа өөрийгөө өвчтэй гэж хүлээн зөвшөөрч чадахгүйсэн гэж байгаа байхгүй юу? Тэг яг имлэг твтдэг юм уудаг. Гэхдээ өөрөө хичнээн гэсэн надад бол би эрүүлэх үү, надад тийм одоо имчилгээ хэрэггүй, би энэ хүмүүс намайг ойлгохгүй нь ерөөсөө л миний орчинд байгаа бүх юм надад миний эсрэг байна тий. Миний намайг чадах чинь, намайг сүулдэ намайг бүр алах чинь тий гэж боддог гэсэн гэж байгаа. Тэгээд энэ тэндгүү камера намайг дандаа мөрдөж мөсөгдөг тий. Тэр их нөгөө нэг тэр их өөртөөгаа тэр нэг өөрийн төсөөлөл өөрийн зовоодаг гэсэн үг тий. Тэгээд энэ мэрэгжлийн сургалтанд сурснаар өөртөө би ер нь надад тусламж хэрэгтэй юм байна. Би өвчтөй байна гэдгийг хүлээн зөвшөөрөх тэр мөчт энэ сургалтанд хамаарагдсанараа бас яалтчгүй хүлээн зөвшөөрч тэгэж өөрийнхөө байдлыг хүлээн зөвшөөрч эхэлсэн гинэ. Тэгэхээр яг нөгөө миний асуулт бас яг үлдчихлээ дээ. Ойлгочоор бол ингээд эрүүл хүүхэд байсан. Тэгээд одоо нэлийн хойно ингээд өөрийнхөө тэр юуг мэдэрч тэгэхээр тэр яг уу ер нь бол тийм яаж мэдсэн бэ гэдгийг ойлгочлаа тий ингээ өөрөө ингээд нэг биш байх гэж бодоод ингээл тийм. Гэтэ яг хэдийд энэ болсон юм бол өөрөөр би яг энэ асуултыг асуудаг анхлаар бид нарт гэсэн дундаа тийм хүн байгааг мэдэхгүй ингээ улам хямраагаад байж болно. Эсвэл магадгүй одоо өөрийгөө эрүүл гэж бодож байгаа хэрнээ иймэрхүү хүн байж болно. Тэгэхээр тэр одоо эрүүл байжгаад яг тэр яг хэдийн насанд одоо хэлсэн болоо тэр бас ер нь genau, das ist nicht angeborene Krankheit ist, ne? Und dann wann war diese Auslösersituation? Wann hast du erst gemerkt, wo war dieses Krisensituation? Also so eine Auslöser, was war das? Wann hast du das gemerkt? Ich habe das gemerkt, als ich begonnen habe, ins Arbeitsleben einzutreten durch ein Praktikum. Das heißt also, ich war ein junger Mensch, Anfang 20 und habe in dieser Zeit
viel Stress erlebt. Ich habe also ein unbezahltes Praktikum gemacht und musste nachts noch arbeiten in verschiedenen Bereichen und habe kaum Schlaf gehabt, also Stress, wenig Schlaf, dann ähm, Beziehungsstress noch dazu. Und da habe ich gemerkt, dass ich einfach irgendwie mir das Leben so entgleitet. Тэгэхээр манай хүн нөгөө оюутан байхдаа сурч явах үедээ яг 20 орчим настай залуухан тэгээд сургууль те нөгөө практикум хийжсэн байл да. Цалингүй практикум өөр хотод хийжсэн. Тэгээд амар их стресс иржсэн. Амар их нөгөө дарамттай сургуулинд нүүсэн өөр газар очсон. Тэгээд бас нөгөө нэг найз залуутайгаа бас асуудалтай байсан. Ерөөсөө бүх юм нэг доор ингээд маш их нөгөө дарамт нөгөө одоо юу гэдгийг нийгмээс ирж байгаа дарамт, ажил явах уу, тэг хичээл явах уу, гэр бүл те одоо юу гэдэг найз залуу тэгэл баг нөгөө амар их ажилдаг байсан болохоор шөнөөс ажилдаг, нойргүй их явдаг байсан, унтаж чаддаг байсан. Тэр бол бас айгүй хэцүү байсан. Тэгээ ерөөсөө нэг юмнууд гинт ирээд дөнгөж хойр гарч байгаа амьдралаа дөнгөж хөл болохгүй. Тэгээд маш их юу гэдэг хариуцлага, маш их стрессийн улмаас тэр үед гарч ирсэн гэж би анх мэдэрсэн байна. Окей. Тэгэхээр бараг 20 нас хүртлээ болоод ингээд зүгээр л байсан байх нь. Тэгэхээр тэр зөв шүү. Намаа бичсэн. Би ганцаараа асуудаг биш. Манайхан асуулт дээр гараа өргөж чөлөөтэй асуугаарай. Бас одоо нөгөө чатад бичиж болно. Би гэхдээ одоо нөгөө Эрдэнэтуяагийн маань энэ одоо шинэ формат санаачлах их таалагдж байна. Ингээд одоо бүр яг туршлагатай хүн авчраад ярьж байгаа энэ хэлбэр их таалагдж очоос цаг алдахгүй тулд би одоо нөгөө гар өрөхгүй болохоор одоо би дайраад байгаа шүү. Тийм учраас чөлөөтэй гараа өргөд одоо асуугаа. За тэгэхээр одоохондоо асуулт алга байна. Тийм болохоор би дахиад үргэлжлүүлээд асуусан зүйл гэхээр наадах чинь ингээд сонсоод байхаар сэтгэлийн өвчин биш нөгөө депрешн биш үү? Одоо нөгөө нэг Европт бол тэр айгүй илбэг гэдэг чинь ингээд айгүй их ингээд ачаал ихтэй болоод ингээд ирэхээр эсвэл нөгөө тэр говийн янз бүрийн харьцаа болохгүй болохоор одоо ер нь бол би өмнө тэрийг Америкт л байдаг зүйл гэж боддог байсан байхгүй тэр депресс дараад хүн ингээд бүр нэг амар стол нэг галдуурчих юм шиг болчихдог шүү дээ. Тэгэхээр энэ яг өвчин мөн байсан юм уу? Энэ арай депресс байсан юм биш үү? Тэр депресс гэдэг одоо сэтгэлээр унах ч юм уу? Тэр юм биш байгаа да. Sie fragt, also von deiner Erzählung, durch Stress und diese Auslösersituation, Schlaflosigkeiten und das klingt für sie, so sagt sie, Depression. Ja, also ich kenne auch viele, also auch typisch in Amerika, auch so durch Stress, dieser Leistungsdruck und dass auch viele Menschen depressiv werden. Sie vermutet, war das vielleicht noch eine Depression und wie kommst du? Und das war auch für dich auch ganz klar, Diagnose wurde festgestellt. Ja, wie würdest du auch die Fragen beantworten? Also ich habe gemerkt, dass ich dass die Realität mir entgleitet, dass ich einen Verfolgungswahn entwickelt habe, dass man mir Böses will, habe ich gefühlt. Ich habe Kameras in meiner Wohnung gefühlt, die nicht da waren. Ich habe mich beobachtet gefühlt, verfolgt gefühlt. Ich hatte auch einen Vergiftungswahn. Das heißt also, ich habe gedacht, jemand hat Zutritt in meine Wohnung und vergiftet mein Essen oder mein Wasser. Und das sind also einfach Dinge, die natürlich mit einer Depression einhergehen, aber ganz offensichtlich eine Realitätsverschiebung mit sich bringen. Also dass man dass man Dinge fühlt, die andere nicht fühlen. Also Dinge fühlt, die nicht da sind in der Realität. Тийм юу ойлгосон те депресс буюу одоо сэтгэл готрол болол угаасаа ихэвчлэн сэтгцийн ихэнх өвчнүүдийг бас дагалдаж явдаг тий төрүүлээд сэтгэл готрол байна. Одоо Мендигийн хувьд бол яг гол нөө шизофрени буюу одоо параноид шизофрени ганц нөгөө гол илрэх шинжүүд нь болохоор байхгүй миг байгаа юм шиг төсөөлөөд одоо Менди бол жишээлбэл өрөөнд нь гэрт нь ингээд камернууд хин нэг нь тавьчихсан тий намайг дандаа мөрдөж мөшөгдөг намайг хорлох гэж оролддог тий одоо ингээд байнга дагаж явдаг кинон дээр хүртэл гардаг шүү дээ нөгөө Beautiful Mind дээр хүмүүс мэддэг бол яг ингээд байгаа юм шиг яг тийм одоо феномен буюу тийм шинжүүд байгаа болохоор одоо тэр чинь яг бодит амьдрал өөрийнх нь харж байгаа мэдэрч байгаа тэр хоёр ингээд зөрчилдөд байгаа тий түрүүн би ярьсан тий тэгэхээр Мендигийн хувьд яг тийм
гэрт нь хүн ороод камер тавьсан байна. Намайг дандаа ингэж мөрдөж мөсөж जैन. Миний хоолыг хордуулж जैन тий. Тэр бүх нөгөө нэг өөрөө итгэж байгаа бодоод байгаа тэр нүүл чинь яг нөгөө шизофрени буюу одоо энэ өөрийнхөө уншны гол шинж тэмдэг учраас тэрэн дээр бол яг депрессионоос ялгаатай сэтгэл гутралаас ялгаатай эмнэлгийнхээ хувьд ч гэсэн тий уншийн хувьд бол ерөнхийдөө ямар шинж тэмдгүүд илэрдэг вэ гэдэг дээр бол ойлгомжтой байна. За тийм байна. За баярлалаа. Асуулт ирсэн байна. Зочин маань XN гээд сургалт нь 1 жил суралцсан гэж ярьлаа. Энэ мэргэжлийн сертификат олгодог сургалт уу? Хүн бүр суралцаж болох уу? Эсвэл зөвхөн өвчтөе хүмүүс суралцдаг юм уу гэж байна. Das ist eine ganz wichtige Frage. Also jemand hat gefragt, diese Ex-In-Ausbildung, du hast ein Jahr lang gemacht und die Frage ist, wer darf das machen? Und muss diejenige selbst unbedingt betroffen sein? Ja, das ist die eigentliche Frage. Genau, hauptsächlich machen das Betroffene, sei es an Depressionen erkrankt, Borderline oder paranoide Schizophrenie, also sprich Psychosen und andere psychische Erkrankungen. Es ist aber nicht ein Muss. Es können auch Nicht-Betroffene diese Ex-In-Ausbildung machen, um zu erfahren, wie es ist, Erkrankungen zu erleben oder wie man sich aus den Erzählungen der Betroffenen, was das Erleben dieser Erkrankungen ausmacht. Und mit dem Ziel natürlich, diejenigen, die diese Ausbildung machen und nicht erkrankt sind, haben auch zum Ziel, zum Beispiel später eine Trainerausbildung zu machen, um andere, um dann in der Ex-In-Ausbildung zu lehren, also mit Betroffenen zusammen. Also diese Ausbildung wird gelehrt von Ex-In-Trainern, die sowohl betroffen sind im Team als auch Nicht-Betroffene. За ерөнхийдөө ихэнх хүмүүс бол өөрөө бас сэтгцийн өвчнөөр өвдөжсэн хүмүүс бол ихэвчлэн энэ мэрэгжлийн сургалтанд хамаарч болд юм байна. Гэхдээ заавал өөрөө өвчтэй байсан байх албагүй. Өөр хүмүүс ч гэсэн энэ сургалтанд яваад жишээл гэр орныхын ч юм уу хин нэгэн бас өвдсөн байж болно ш. Тийм хүмүүс ч явж болд юм байна. Тэгээ гол нь дараа нь тэд нар бас нөгөө нэг буцаад өөрсдөө сургагч болох тийм бас ирэх авдаг сертификат албан ёсоор олгодог гинэ. Das ist auch international auch weltweit verbreitet, oder? Genau, Ja. genau. Und das hat allgemein seit 2018 angefangen in Deutschland. Wo habe Und ich gelesen? 2007. 2007 Im Oktober 2007. тий, ерөнхийдөө одоо заавал өөрөө өвчлөжсэн хүн байх албагүй. Тэгээ ихэнх хөтөлтэй энэ сургалтанд хамрагдсан хүмүүс өөрсдөө өвчлөжсэн, тэгээ эдгэрсэн хүмүүсээ бас өөр одоо сайн дурын хүмүүс ч гэсэн хийж болдог. Тэгээ дараа нь өөрсдөө буцаад дахиад нөгөө нэг дараагийн хүмүүсийг сургаж бэлтгэхэд одоо юу гэдэг сургагч багшаар бас бэлтгэдэг, тэгээ сертификат олгодог. Германд бол яг 2008 оноос эхсүүлээд Хамбургт, Бремэнд эхлээд энэ сургалт сертификаттай гаргаж ирсэн байна. За баярлалаа. Өөр асуултууд байна уу? Дахиад асуулт байна. 18 жил сэтгцийн өвчнөөр мэдэхгүйгээр шаналж явсан үерүүгээ эргээд харвал таны эргэн тойронд байгаа хүмүүс яаж хандсан бол юм уу? Эсвэл яаж хандаасаа гэж байсан тийм эргэж бодож зөвлөх зүйл байна уу гэж байна. Okay, noch eine Frage kommt, wenn du rückblickend siehst, du hast 18 Jahre lang darunter gelegen und wenn du jetzt zurückblickst, was würdest du empfehlen, wie siehst du die Menschen auch damals und was würdest du auch empfehlen, diejenigen vielleicht auch betroffen sind oder auch für die Angehörigen? Wie wünschst du dir einfach dieses Verhalten von Angehörigen oder auch dieser Umgebung und wie wäre es für dich dein Wunsch? Also wie wäre es auch, weiß ich nicht, besser gewesen? Hast du? Ja, ich bin in einer Zeit erkrankt, da war die Psychiatrie noch nicht so weit. Nicht so weit im Dialog mit den Betroffenen, mit Angehörigen, mit den Ärzten zusammen auf Augenhöhe sich zu begegnen. Und ich wünsche mir einfach, dass ich denke, das Hauptthema oder die Hauptmöglichkeit,
das zu durchbrechen, ist die Kommunikation. Wenn also auch Angehörige in ihrem Leid sozusagen, weil sie ja mitleiden mit den Erkrankten, diese Sprachlosigkeit überwinden und in Kommunikation treten, sich Mitspracherecht erstreiten sozusagen bei den Ärzten und die Betroffenen so erstmal so anzunehmen, wie sie sind, um dann auf sie zugehen zu können, einen Dialog herzustellen. Da könnte ich auch jetzt drauf kommen, auf die triologischen Gespräche. Ich bin unter anderem auch Betroffenenvertreterin bei den triologischen Gesprächen. Die triologischen Gespräche ist ein Konzept, wo Betroffene, Angehörige und Professionelle an einem Tisch sitzen und sich auf Augenhöhe begegnen und versuchen, eine gemeinsame Sprache für das Erleben zu finden. Denn auch Angehörige sind manchmal sprachlos und wünschen sich Hilfe, als auch Betroffene sind sprachlos, können für ihre Empfindungen keine Worte finden. Und so kann man gemeinsam mit professionellen Angehörigen und Betroffenen sich gegenseitig helfen und einen Perspektivwechsel auch erreichen durch Kommunikation. За тэгэхээр миний маань ингэж тухайн үед одоо тэр чинь бас нэлээд хэдэн жил болсон тий. Тэр үед яг одоо Германд ч гэсэн сэтгцийн эмнэлэг одоо яг сэтгэл зүйн эмчилгээ одооных шиг тийм байгаагүй тий. Тэгээд яг тэр үед юу гэсэн гэхээр одоо давхар хийж байгаа гурвалжилсан ярилцлага гэдэг юм бас манай хүн нөгөө зөвлөгчөөр явдаг. Тэгэхээр өөрөө өвдөжсэн хүмүүс эсвэл өвдсөн хүмүүс, эсвэл гэр бүлийнхэн ойр дотны хүмүүс, тэгээ яг мэрэгжлийн хүмүүс, ийм гурван хүмүүс нэгдээд нэг ширээн дээр сууж ярилцсан гэсэн. Нэг одоо юу гэдэг аав нь хойгоор яг л нэг төвшөнтэй би өвчтөн чи та эмчтэй эсвэл нөгөөх нь гэр бүлийнхэн хүмүүсээс тийм биш бүгдээр ингээ яг гурван энэ төрлийн хүмүүс өвчтөн одоо ар гэрийнхэн мэрэгжлийн хүмүүс эдгээр яг нэг төвшөнд асуудлыг ярилцаж гол нь тэр нөгөө өвдсөн хүмүүстэй юу идэрэх замын юу юм туслан тий ингээд өөрөөсдийнхээ юунуудаас мэрэгжлийн үүднээс өөрсдийнхээ юу гэдэг лээ өөрсдийнхөө одоо туршлагаасаа тий солилцож тэгээд хамтраад нийлээд тэр идэгрэх замыг илүү хурдан болгох тийм юм дээр гол суйрлаг. Тийм болохоор одоо яг хажуугаараа хийж байгаа юм болохоор гурвалжсан ярилцлагыг манай хүн идэг. Тэгээ би бас тэн дээр нь бас зочноороос орж үзчихсэн. Тэгэхээр маш их хүмүүс одоо гол юм болоод ерөөсөө communication буюу хоорондоо ярилцах, холбогдох тий нэг төвшөнд ярилцах. Зөвхөн эмч ингээл өөрийнхөө эмчтэй бичээд явуулаад хаяад явчих биш тий. Ар гэрийнхэн ч гэсэн тий хамт зовдөг хэрвээ хин нэгэн өвдөх юм бол сэтгцэн өвчлөөр тэр хүмүүсийн бас тэр зовлон бас хамруулах хэрэгтэй тий. Өөрөө өвдсөн хүний тэр хүний бас зовж байгаа тэр юмыг бас мэдрэхийн тулд энэ гурван хүмүүс нэг төвшөнд ярилцаж хоорондоо мэдээлэл солих зөв нэг төвшөнд ярилцах хамгийн чухал байдаг тий. Тэр бол хамгийн одоо гол нөгөө хэлэх юу нэ мессеж тий. За баярлалаа. Асуултад нэлээд ирж байна. Эхний асуулт болохоор та хүмүүс туслахдаа сэтгцийн өвчтөе хүмүүст зөвхөн ажиллаж тусалдгуу эсвэл өвчтөө мөртлөө мэдгүй явж буй хүмүүсийг илрүүлэхэд оролцож тусалдгуу оролцож байсан уу? Өөрийгөө мэдгүй маш олон хүмүүс бас одоо явж ажиллах юм аа гэсэн асуулт байна. Und nächste Frage. Deine Unterstützung, also deine professionelle Hilfe sozusagen als Genesungsbegleiterin, hilfst du auch diejenige, die vielleicht auch selbst Betroffene, die noch nicht mal weiß, dass er selbst erkrankt ist, ja, oder auch nicht mal akzeptieren kann. Oder diejenigen, die schon auch wissen, okay, ich bin sowieso krank, ich brauche Hilfe. Und wie ist das in deiner Berufswelt? Welche Menschen hilfst du? Ja, das kann man gar nicht so differenzieren, weil im Großen und Ganzen dort, wo ich arbeite, in der KBS, kommen Betroffene, die relativ stabil sind. Und es geht eigentlich darum, ihnen zu helfen, wie sie ihren Tag strukturieren können,
sinnvoll sich beschäftigen können und auch ihre Stärken schälen, um ihre, ja, wie soll ich sagen, ihre eigenen Fähigkeiten zu stärken, um ein Selbstbewusstsein dadurch auch zu erreichen. Natürlich kann man das nicht differenzieren. Es kommen auch sehr stark Betroffene in die KBS, die selbst auch nicht keine Krankheitseinsicht haben. Da geht es einfach darum, ihnen zuzuhören, in dem Moment zu entscheiden, mit ihnen zusammen, was ihnen helfen könnte. Es geht nicht darum zu sagen, du bist krank, sondern was hilft, um meine Befindlichkeit zu verbessern. За одоо ажиллаж байгаа бид хоёрын ажиллаж байгаа газар болохоор хөвчлөлтөө ерөнхийдөө мэдээж хэрэг сэтгцийн өвчнөөр өвчилж исэн эсвэл яг одоо өвчтэй байгаа хүмүүс янз янзын хүмүүс ирдэг. Тэгэхээр яг би зөвхөн өвчилж исэн хүмүүст тусалдаг эсвэл өвчтөөгөө мэдэхгүй байгаа хүмүүсээс зөндөө ирдэг бид нартай тий. Тэгэхээр гол нь тэднийг чи өвчтэй болохоор чам тусламж хэрэгтэй гэж хэлэхдээ гол нь биш. Одоо эсвэл урд нь өвдөж исэн хүмүүс тий ерөнхийдөө бас харьцангуй стабил гэдэг нь тогтворчсон сэтгэл зүйн хувьд алай тогтворчсон хүмүүсээс ирдэг тий. Тэднийг буцаад өөрийнх нь нөгөө нэг илүү таал боломж тий одоо чаддаг чадваруудын илүү дахиж ингээд сэргээж тэрэнд нь тусалж явах тий. Эсвэл яг өвдсөн хүмүүс тэрнийгээ би өвчтөөгөө хүлээн зөвшөөрөх байгаа хүмүүстээр чи өвчтэй гэд хэлээд авах нь гол биш. Гол нь асуудал бол байгаа. Тэр асуудал дээр бид нэр яаж туслах вэ тий. Асуудал юунд байна? Бидний зүгээс ганцаараа тэр асуудлуудыг шийдэж чадахгүй байгаа дээр ямар тусламж үзүүлж чадах вэ гэдэг дээр бид нэр тусалдаг гинэ. Тийм болохоор яг өвдөжсэн хүмүүс туслана, эсвэл өвчтөө мөртлөө өвчтөөгөө хүлээн зөвшөөрөхгүй байгаа хүмүүс туслана гэж нэг ялгах бол арга байхгүй, аль нь ирдэг. За өөр асуулт байна уу? Урнагч Дараагийн асуулт болохоор за та одоо яг 100% эдгэрсэн үү? Одоо өөрийнхөө хувьд тэгж үзэж байгаа юу? Эсвэл одоо энэ онцны хувьд миний таньдаг хүн энэ асууж байгаа хүний таньдаг хүн нь бас яг ийм онцтой гинэ. Тэгээд одоо болтол жил болгон эмнэлэг твтэж юм уудаг. Тэгэхээр одоо тэр хүн бодвол эдгэрсэн ч гэсэн тэгдэл үргэлжлүүлэл эмчилгээ авдаг болтой юм л да. Тэгэхээр таны хувьд бол одоо яг 100% эдгэрсэн үү гэсэн юм асуулт. Und da wäre nächste Frage, also jemand hat gefragt, diejenige kennt auch jemanden, vielleicht auch Angehörige oder Bekannte, der auch genau die gleiche Diagnose hatte. Aber die Frage, sind sie auch 100% gesund geworden oder wie ist das? Weil diejenige, die die Frage gestellt hat, kennt auch die jedes Jahr, muss ins Krankenhaus, auch medikamentös behandelt werden. Ist das auch möglich, 100% auch gesund zu werden? Wie ist das denn bei Ihnen? Ja, das kann man auch nicht so pauschal sagen. Es gibt Psychosen, die immer wieder kommen durch Stress. Auch ich muss aufpassen, dass ich den Stress minimiere und gut für mich sorge, auch Medikamente nehme, nicht zu viel, aber so, dass es hilft. Und muss gut für mich sorgen, dass ich nicht wieder einen psychotischen Ausbruch bekomme. Das heißt also, Selbstfürsorge ist ganz wichtig. Aber man kann das nicht pauschalisieren, weil es wirklich, jeder Mensch ist anders und jede Erkrankung ist auch anders. Es gibt eine Chronifizierung auch von Psychosen, dass auch Menschen wirklich nicht mehr hinausfinden aus ihren Psychosen. Dann ist es wichtig, ihnen das Wohlbefinden zu verbessern, dass sie trotzdem noch ein lebensfähiges Leben, ein Leben führen können, was ihnen hilft, auch am Alltag teilzunehmen und genau, also man kann das nicht pauschalisieren. За тэгэхээр ер нь болоод бас хэлжлээ л да ерөнхийдөө сэтгцийн өвчин гэдэг маань те бүрэн эдгрээд одоо дахиж хүрэхгүй гэсэн юм байдгүй. Мэдээж хүн болгон өөр те өвчин болгоны шинж нь өөр те хэр зэрэг хурц уу те ямар шинжүүдээс шалтгаалдаг. Тэгэхээр
би ч гэсэн хизээ нэгэн цагт буцаад ирэх боломж магадлал байдаг учраас бас л өөр өвчнүүд сэтгэл готрол ч гэсэн те идэгчээ дахиад хизээ ханиач шиг ч гэсэн те ханиач гэсэн хүрээд идэгцэн бол дахиад хүрэх яг бусад өвчнөд адилхан сэтгцийн өвчин бол дахих магадлал өндөр байдаг учраас хамгийн гол нь өөрийнхөө сэтгцийн эрүүл мэнд дээр өөрөө маш анхаарч тэрэн дээр байнга өөрөө эрүүл байхын тулд тэр нөхцөл боломжоо бүрдүүлэх ёстой. Тэр олон стрессүүдээс бас өөрийгөө хамгаалж сурах ёстой тий. Тэгээд дээрэс нь бас л бусад өвчин шиг байнга одоо болгоомжтой ерөнхийдөө нэгэнт ингээд дууссан юм чи одоо ингээд би хизээч хүрэхгүй гэсэн юм байхгүй. Хүн болгоны одоо өөрийн гэсэн онцлог байгаа өвчин болгон чинь хүн болгоно яг адилхан гарч ирэхгүй тий. Тийм болохоор ямар ч өвчин байж болно. Жишээл одоо өөр хронифицер гэхээр ингээ байнга л тэр өвчнөйгөө амьдрахаас өөр аргагүй те ингээд хитрхи хурц ингээд өөрчлөгдөх нь бас өөр ээж болно. Тийм болохоор тэр хүмүүсийг гол нь байгаагаар нь хүлээж аваад өөрийгөө ч гэсэн хүлээж аваад хамгийн гол нь тайван одоо тэр өвчнөйгөө эрүүл нийгэмд бас ингээд хамт хөл алхаж явах тэр боломжийг бүрдүүлэх хэрэгтэй. Тэрний тулд би ч гэсэн өөрөө байнга болгоомжтой байж те аль болох өөрийнхөө амар тайван сэтгцийн эрүүл мэндийг хамгаалах дээр өөрөө маш их юм хийх хэрэгтэй байдаг гинэ. За баярлалаа. Дараагийн асуулт маш чухал асуулт байна. Энэ бол одоо Менди маань өвчнөөсөө яаж салсан бэ? Хэрхэн эдгэрсэн бэ? Ямар одоо эмчилгээний аргууд хэрэгэлсэн бэ? Энэ талаас хуваалцвал сайн байна гэсэн байна. Асуулт биш одоо энэ тухайн сонсомоор байна гэж. Und nächste Frage. Du bist auch jetzt jahrelang auch krank gewesen, jetzt, du bist auch gesund und du arbeitest auch so Alltagsleben, das ist wie alle anderen. Und was für eine Therapie hattest du und wie bist du einfach wieder gesund geworden? Ja? Und was hast du denn, welche Therapien gemacht und Erfahrungen vielleicht auch zu teilen? Ich habe eine langjährige Psychotherapie gemacht, von 2007 bis 2013. Ich war noch mitten in der Erkrankung, also noch nicht genesen, aber ich habe mein Misstrauen, was ich im Außen, also Misstrauen, kein Vertrauen zu anderen Menschen, dadurch Angst, Wahn, konnte ich dadurch abbauen, durch diese langjährige Psychotherapie, aber ich war noch nicht genesen. Was ich sagen kann, dass ich wirklich durch die Ex-In-Ausbildung, durch dieses Wiedererstarken, sich selbst ermächtigen, reflektieren die Erkrankung und herausfinden, was für Stärken und wo man aufpassen muss, was für Schwächen da sind bei einem. Das habe ich alles in der Ex-In-Ausbildung herausgefunden. Das war also ein Jahr ganz komprimiert. Und diese Ex-In-Ausbildung hat mir geholfen, wirklich zu mir selbst zu finden. Und die Ex-In-Ausbildung ist keine Therapie. Es ist wirklich eine Ausbildung, um sich, also eine Weiterbildung sozusagen mit den eigenen Fähigkeiten, die man mitbringt, anderen Betroffenen zu helfen. Also, ja. За тэгэхээр Менди маань ер нь бол сэтгэл заслын эмчилгээнд олон жил явсан. 2007 оноос 13 он хүртэл тий. Угаасаа яг сэтгэл заслын эмчилгээнд явхаас ер нь бол өөр арга байдгүй. Тэгээд энэ олон жилийн эмчилгээний туршид миний гол ингээд олж авсан юм бол нөгөө нэг хүмүүст итгэх итгэлгүй дандаа бүх хүмүүсийг ингээд хардаж сэрдэгтэй надад аюултай гэж тэр зовдөг байсан тэр юунаас бол илүү юу яасан эдгэрсэн гинэ. Одоо тэгэж нөгөө ван буюу эмийг нөгөө нэг төсөөлжтэй хийгээр төсөөлж байдаг тэр юмнуудаас бол хайрцангуй багсан. Тэгээд бүр яг өөрийгөө олсон юу болвол өөрийгөө хүлээн зөвшөөрч өөрийгөө олсон одоо юу тэр гол юм бол энэ X-ийн одоо мэрэгжлийн сургалт буюу нөгөө тэр чин заавалчгүй хүн юу гэдэг сэтгэл заслын эмчилгээгээр идэгнэ гэсэн юм байхгүй. Миний өөрийн олж авсан гол юм бол энэ мэрэгжлийн сургалтанд хамрагдсанараа өөрийнхөө байгаа нөгөө хүчин чаддаг мэддэг бүх тэр нөгөө нэг чадрууд ашиглаж сурах тий өөрийгөө хүлээн зөвшөөрөх тэр юм дээр бол хамгийн гол ололттой юм байсан юм. За тэгэхээр ер нь бол
бараг л одоо 6-7 жил сэтгэл зүйн Үндэслэлийн эмчилгээ авсан юмнаас илүү тэр нэг жилийн сургалтад энэ хүнд одоо тэр төгсөр эдгэрэх процессд нь илүү нөлөөлсөн юм байна гэж өөрийнх нь ярианаас бид нар ойлголоо шүү дээ. За дараагийн асуулт ирж байна. Мэндигийн өвчин эргэн тойрны хүмүүст тухайлбал гэр бүлийн хүмүүст ямар нөлөө үзүүлдэг байсан болоо? Тэд ойлгодог байсан болов? Тэд ингээ ямар нэгэн байдлаар эергээр одоо ханддаг байсан болов? Одоо ойлгож дэмждэг байсан болов гэж байгаа юм шиг ийм асуулт байна. Nächste Frage auch ganz wichtig, finde ich. Und also jemand hat gefragt, wie war das noch, deine Familienangehörigen, die du damals, dass du krank warst, haben die da Verständnis gehabt, dich unterstützt und oder auch, wie es überhaupt war für dich, wie du das wahrgenommen hast? Also meine Angehörigen, speziell meine Eltern, waren sehr überfordert, haben ihr Bestes getan, um mich zu unterstützen, aber waren doch sehr für sich und sehr allein mit dieser Sprachlosigkeit. Auch später, als ich nach der Ex-In-Ausbildung, wo ich erfahren habe, was es für Hilfsmöglichkeiten auch für Angehörige gibt, haben meine Eltern auch keine Hilfe gesucht, obwohl ich ihnen das gesagt habe und auch gezeigt habe, was es für Möglichkeiten gibt, um auch selbst das zu verarbeiten. Meine Verwandten, wie zum Beispiel Tante, Onkel, Cousins, Cousinen, stehen sehr konträr und sehr skeptisch und sehr kritisch zu diesen Erkrankungen. Und deswegen haben meine Eltern auch zu der größeren Familie kein Wort über meine Erkrankung verlauten lassen, aus Scham, aus Angst, es kommen irgendwelche blöden Reaktionen oder vielleicht auch Kontaktabbruch. Also in meiner Familie ist das noch ein großes Thema und muss noch verarbeitet werden. За тэгэхээр Мэндигийн маань ээж аав нь мэдээч хэрэг охиныхон төлөө бүхий л чадна гэсэн чадах юмнуудаа хийж исэн. Гэхдээ мэдээч хэрэг тэр хүмүүс ч өөрсдөө хамт зовж байгаа учраас яалтчгүй яг тэр нөгөө нэг өвчний байдлыг өөрсдөө сайн ойлгохгүй учраас бас яалтчгүй асуудал бол гарч ирсэн. Тэгээ ялангуяа бусад нөгөө хамаатан садан одоо нааг зэгч ах нар ингээ бусад хамаатан садангууд нь болохоор илүү нэг тийм айсан одоо юу гэдэг зайгаа барьсан тий нэг тийм хэцүү байдал өгсөн. Тэр нь ээж аавднаас хэцүү байдаг учраас зарим тохиолдолд бол хамаатан садантайгаа бүр холбоогоо таслах асуудал гарч ирсэн. Тэгээд ер нь бол мэдээж хэрэг мэндэж гэсэн ээж аавдаа одоо энэ сургалтын сургасны дараа та нар ч гэсэн хамт өвдөж байгаа тий одоо шууд бусаар утгаараа тийм болохоор та нарт ч гэсэн бас сэтгцэн эрүүл мэндэд өөрсдөө анхаарад тийм тусламж хэрэгтэй гэхэд ээж аав бол яг нэг тэр нэг ойлгож хүлээн зөвшөөрч авч чадаагүй. Гэхдээ зүгээр миний туршлагаас хэлэхэд бол хэрвээ гэр бүлийнхэн ч гэсэн ялангуяа тий ээж аав бол маш тэрэнд нь хамт зовдөг учраас хэрвээ бас мэдэгдэхүүнтэй байвал мэдээж хэрэг хин хиндээ илүү амар байх болно л гэсэн утгаар тийм. За баярлалаа. Бид нар одоо нөгөө фэйсбүүкээр шууд явж байгаа бид нарын бичлэг. Тэгээд одоо фэйсбүүк дээр бас ирсэн асуулт байна. Тэрийг би асуугаадах. Тэгээд эхний энэ асуулт болохоор яг саяын үргэлжлэл болох үс асуулт байна. Саяын асуулт болохоор одоо нөгөө тэр өвдөж байх үедээ гэр бүл ямар байсан бэ гэсэн асуулт байсан бол энэ асуулт болохоор гэр бүл ойр тойрныхоо хүмүүстэй яаж уулзраа олж амьдардаг вэ? Гэр бүл хүүхдүүд гэх мэт яг одоо ойр тойрныхоо хүмүүстэй одоо яаж уулзраа олж амьдардаг вэ гэсэн асуулт байна. Also wir übertragen auch im Facebook Live, deswegen kommen auch die Fragen und das ist auch anschließend vielleicht auch zu dieser Frage, die gerade gestellt hat. Und jetzt die Frage ist, wie kommst du damit klar? Jetzt, also mit der Kommunikation und wie kommst du heutzutage jetzt auch so gesund geworden bist, wie erlebst du das? Ja, meinst wie ich das kommuniziere, ob ich das gelernt habe? Also damit, wie du damit den Umgang umgehst, damit. genau, Umgang damit. Also ich habe auch jetzt in der Vergangenheit immer mal wieder eine Psychotherapie wahrgenommen, wo ich über meine Befindlichkeiten und meine persönlichen Stressoren sprechen konnte
Und das ist wichtig. Dann der Austausch auch mit Mitarbeitern. Ich kann also ganz offen auch mit meinen Mitarbeitern über meine Erfahrungen in der Erkrankung sprechen und merke auch, dass es auch hilfreich ist für die Mitarbeiter, eine andere Sicht oder einen bestimmten Eindruck zu bekommen, wie Betroffene sich fühlen. Ich merke also, dass ich sowohl bei Mitarbeitern als auch bei Betroffenen irgendwie hilfreich sein kann. Und dann haben wir speziell die Ex-In Genesungsbegleiter in dem Unternehmen eine Intervision. Das heißt also, wir können im Quartal immer mal gemeinsam über unsere Probleme, die wir auch in der Arbeit haben, sprechen. Dann haben wir ja von der Arbeit auch Supervision. Wir können also auch im Team über Probleme im Umgang mit Betroffenen oder untereinander mit Mitarbeitern sprechen. Also es ist eigentlich ein großes, also ein relativ stabiles Netzwerk, was ich habe. So. Mhm. За тэгэхээр бид нар нөгөө хамт ажилладаг хэлсэн тий. Тэгэхээр яг бид нарт цаанаас одоо энэ нэг X-ийн мэргэжлийн сургалтанд бид нар 3 сар тутам бүгдээрээ одоо тухайн үед нөгөө сургууль төгссөн хүмүүс тий уулзалдаж нөгөө асуудлуудаа бас ярьдаг. Тий ямар асуудал. Тэгэхээр Мэндигийн хувьд бол бид нартай хамт ажилладаг хүмүүстэйгээ өөрийнх нь тэр өвчний талаар өвчилж исэн талаараа ингээд нээлттэй тий ингээд нуугаад байх биш нээлттэй ярилцах ямар байгаа ямар байдаг байсан тий ерөөсөн одоо юу гэдэг ичиж зовох юмгүйгээр нээлттэй байж чаддаг нь надад илүү тусалдаг. Тэрүүгээрээ би буцаад одоо үйлчлүүлэгч бусад нөгөө бас өвчлсөн хүмүүс өвчтөе хүмүүст бас тий ер нь чинь би өөрийгөө хүлээн зөвшөөрөх тэр өвчнөө хүлээн зөвшөөрөх тэрэндээ нээлттэй байх амар чухал юм байна. Маш тэр бол бас нэг эрүүл байхын тий юу өөрийгөө нуугаад хаагаад ингээд тусгаарлаад байх биш. Одоо үнэнгээрээ нээлттэй байх бол амар чухал гэдэг. Тийм болохоор бид нар ч гэсэн одоо ажилчдынхаа хувьд та хамт ажилладаг хүмүүс ч гэсэн бид нар яг жижиг нөгөө группт өөрсдийнх нь нөгөө хувийн асуудлуудаа ярилцаж тэ нэг нэгийг ойлгуулж нээлттэй ярилцж тэ яг одоо ямар гэр бүлийн асуудал байна уу хувийн юу байна уу хоорондоо асуудал байна уу тэр талаараа яг нээлттэй жижигхэн нөгөө нэг хаалттай групп дотор ярилцдаг тэр бол бас их тусалдаг тийм болохоор одоо бол би өөрийнхөө өвчилж исэн талаараа нууж хаагаад хичээд идэг юм баггүй тэрүүгээрээ нээлттэй ярьлаа тэр бол надад бас аягүй их тусалдаг гинэ. Тэгээ тэрүүгээрээ ч гэсэн би бусад хүмүүст бас нээлттэй байх хэрэгтэй байна гэдгийг бас хүргэж чаддаг байхаа гэж бодож байна. Баярлалаа. Дараагийн асуулт байна. За эмзэглэхгүй байх гэж найдаж байна. Энэ өвчин удамшдаг гэж сонссон. Тэгэхээр хэдэн хувийн магадлалтай удамшдаг болоо гэсэн байна. Nächste Frage, also gerade auch diese Diagnose Schizophrenie, paranoide Schizophrenie, jemand hat es gehört, dass es auch genetisch bedingt ist, ob das stimmt. Und genau, was sagst du dazu? Also mittlerweile ist die Wissenschaft so weit, dass es ein Konglomerat ist aus genetischen Veranlagungen und Umweltfaktoren und gesellschaftlichen Gegebenheiten und der Konstitution, also der Sensibilität auch. Also ich denke, dass es vererbbar ist. Also es gibt ja so die Regel 50-50, dass es vererbbar ist, aber es muss nicht ausbrechen. Wenn es ungünstige Bedingungen gibt, wie im Elternhaus ungünstige Bedingungen oder das gesellschaftliche Gefüge ist stressig, dann kann es ausbrechen. Es muss aber nicht ausbrechen. Genau. Тий яг л Мэнди маань хэлжлэн ер нь бол тий ямар ч өвчин ер нь удамшлын суурь бол байдаг хэрвээ гэглээгээд ерөнхийдөө яг өвчнөө 50-50 гэж ярьдаг юм л да мэдээж хэрэг удамшлын шинж байна нийгмийн орчин өсөж төрсөн орчин тий тэр бүх чинь нөгөө нөлөөтэй учраас заавалчгүй удамшлын гэр одоо юу гэдэг хамаатан саданд нь тийм байсан болохоор энэ хүн заавал өвчтөй байна гэсэн үг биш тэр хүн нийгмийн орчинд зөв орчинд эрүүл орчинд өсөөд ямар нэгэн одоо юу гэдэг стрессгүй яг тийм кризисээ буюу нэг тийм маш хүнд
сэтгэл зүйн дарамттай стресс ихтэй тийм орчинд ороод ирэхээр нөгөө нэг суур байж исэн генетикийн суур мэдээлэл чинь өдөөгдөж гарч ирэх магадлалтай л гэсэн үг тийм болохоор угаасаа шууд заавал удамшлын өвчтөд учраас үр хүүхэд нь өвдөн гэсэн үг биш тий. Тэрэн дээр тэр олон нөгөө нэг бусад хамааруулгатай нийгмийн орчин гэр бүлийн өсөж өрсөн орчин тэгээ одоо яг тухайн үеийн амьдралынхан одоо юу гэдэг хэв зэрэг стресстэй тэрнээсээ шалтгаалдаг учраас ерөнхийдөө бол шууд генийн магадлал өндөр учраас заавал өвдөн гэсэн үг бол биш ээ. Ойлголоо, баярлалаа. Дараагийн асуулт болохоор манай Мендемэн чөлөө цагаараа юу хийдэг болоо? Ямар хоббитэй болоо гэсэн байна. Die Frage ist, was machst du in deiner Freizeit? Was für ein Hobby hast du? Oh, ich arbeite gerade 30 Stunden in der Arbeit und bin damit auch wirklich an meiner Grenze der Leistungsfähigkeit, muss ich ehrlich sagen. 30 Stunden, also es sind 6 Stunden am Tag. Und dann ist in der Freizeit nicht mehr viel Energie, um etwas anderes zu machen. Ich habe einen Hund, mit dem ich mich ausgiebig dann beschäftige, was mir auch gut tut für die Seele, einfach spazieren gehen, lange Spaziergänge mit dem Hund. Aber Dinge, die ich früher gemacht habe, wie zum Beispiel Zeichnen, Lesen, oder andere kreative Aktivitäten sind sehr in den Hintergrund getreten, leider. Aber das ist eben so, das ist eben jetzt eine Phase, wo ich arbeite und auch Geld verdienen kann und brauche einfach nach der Arbeit meine Ruhephase, meine Erholungsphase und also genau, also Hund, Spaziergänge. Окей, good. За манай миний 7-30 цаг ажилладаг. Тэгэхээр өдөр болгон 6 цаг. Тэгэхээр мэдээж хэрэг миний хувьд одоо ажилдаа очихоос эхлүүлээд ингээ ерөнхийдөө өдрийн 8-9 цаг ингээ ерөнхийдөө ажилд зарцуулчихаас тийм болохоор яг ажлын дараа би ингээд амар их ядарснаа байдаг учраас ер нь надад ингээд тийм амрах тайван байх шаардлага байдаг. Харамсалтай нь би урд нь хийдэг байсан, дуртай байсан, зурах зуртаа мэдээж өөр мэрэгжлийн нөө сэлбэрч хүн шүү дээ. Тэгэхээр мэдээж гарын эвд үйтэй нэг тийм урлагийн тал руугаа илүү өөрт нь бол авиас нөгөө чаддаг юм байгаа. Тэгээд харамсалтай нь одоо ингээд ажил ихтэй болохоос тэрэндээ цаг зарцуулж чадахгүй, унших дуртай, ном унших дуртай, зураг зурах дуртай. Гэхдээ одоо ингээд яг өөрөө нэг нохоотойгоо маш их гадуур ингээд алхаж явдаг. Тэр нь бас надад айгүй их тус нэмэр болдог. Тэ миний сэтгэл зүйд айгүй тийм тайвшрал өгдөг. Тэр тийм учраас одоогоор бол харамсалтай нь бусад нөгөө хийдэг байсан дуртай байсан юмнуудаас цагаа бас хамаагүй зарцуулж чадахгүй байна гэж. Тэгэхээр бас манайхан өөрөө бас мэдэрч штэ 6 цаг ажилласан ч гэсэн дараа нь би ядарч ин гэхээр тэгэхээр би бас өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалахын тулд амрах хэрэгтэй гэдгийг өөрөө ингээд мэдээ тэрнийгээ бас ингээд зохицуулдаг болсон. За ер нь нөгөө бид нар нөгөө 1 цаг хийдэг. Тэгэхээр 11 цаг бол болчлоо. Гэхдээ нөгөө маш их сонирхолтой байгаа. Дээр нь бас нэг хүн маань ингээд асуулт асуух айгүй сонирхолтой байна. Гэхдээ яг одоо жоохон ажлын юугаар болохгүй байна. Нэг жоохон хүлээжлэх үү гэж асуусан. Тэгэхээр та зочноос 10 минут ядаж сумгаах бол болох уу гэж асуудаг. Okay. Wir haben sehr viele, also interessantes Thema diesmal, auch eine besonderer Gast dazu. Wir haben eigentlich immer 1 Stunde Zeit und jemand hat gefragt, vielleicht ist das möglich, vielleicht in 10 Minuten zu verlängern. Hast du vielleicht mal Zeit? Na klar. За супер. Тэгвэл би тэр асуулт асуух гэдэг байгаа хүн маань болохоор өөрөө Шведэд амьдардаг бас ер нь энэ хүүхдийн сэтгэл зүй тарих мэрэгсэн доктор хүн байгаа болохоор тэндээс бас сайхан асуулт ирэх болоо гэж гордод байна л да. За тэгээд тэр хооронд бол би нэг бүр шал хүнтэй юм асууя. За Мендемэн одоо ингээ Монгол гэрч сууж байна. Монголд очижсэн болоо. Okay. Jetzt jemand fragt auch, der hat nur kurz, muss auch irgendwas machen, deswegen, wir warten auf Ihre Frage, aber sie ist eine Neurologin, also Hirnforscherin, sie lebt in Schweden, deswegen, wir warten auch noch auf Ihre Frage. Inzwischen, sie hat auch eine Frage, du sitzt jetzt in der mongolischen Jurte, warst du schon mal in der Mongolei und was für eine Vorstellung hast du? Ich war noch nicht in der Mongolei, aber ich hatte schon irgendwie so Sehnsucht nach der mongolischen Weite, nach der Natürlichkeit, Leben in einer Jurte. Deswegen bin ich auch ganz froh, dass Tuya bei uns im Team mitarbeitet und ich so ein bisschen was auch erfahre von der Kultur der Mongolei. Also mein Traum ist es wirklich,
mal in die Mongolei zu gehen, vielleicht auch dort mal für eine gewisse Zeit zu leben, es ist ein Traum. Schon. Okay. Манай Менди маань угаасаа Монголд очиж үзэж байгаагүй. Монгол гэрт бас du warst noch nicht auch in der Mongolei noch nie drin, ne? Nee. Монгол гэртээс орж үзэж байгаагүй, Монголд очиж үзээгүй. Гэхдээ надад ингээ Монголын тэр тааж нутаг тэр тайван байдал айгүй их миний одоо хүсэж мөрөөддөг юу магадгүй би Монголд очиж үзхийг бол маш хүсдэг. Магадгүй тэгээд бас тодорхой хугацаанд бас Монгол амьдрахыг бас хүсдэг гинэ. За Надтай ажилладаг болохоор надаар дамжуулаад бас Монголын талаараас жоох мэдээлэл авдаг болохоор баяртай байдаг гинэ. За тэгэхээр яг дараагийн асуултыг нөгөө залгуулж асуух гэдэг бэлтгэж асуусан. Тэгээд нэгдүгээрт бол Мэндитэй хэлэхдээ нөгөө манай Тояма над маш өндөр мэдлэгтэй тэгээ маш үзэсгэлэнтэй бүсгүй шүү. Монголд очихоор бүх эмэгтэйчүүдийг ийм гэж бодвоо. Нэгдүгээрт. Баярлалаа. Und sie hat gemeint, dass es Jukle, sie hat auch mich belobt, dass ich auch eine sehr wunderschöne mongolische Frau bin und erwarte nicht, wenn du in der Mongolei bist, dass alle mongolische Frauen so Wir sind alle normale Leute manchmal in Mongolei, nie alle so schön wie Toya, so ich möchte das nur sagen. Дараагийн асуулт нь болохоор нөгөө өнөөдөр би яг Монгол гэрт анх орсон байх гэж бодоод байна л да. Тэгэхээр одоо ингээд тэгэхээр ямар сэтгэл төрсөн бэ? Яг одоо ингээд юу гэдэг яг юу мэдрэгдсэн бол яг тэгвэл ялангуяа ийм онцтой усч аюу мэдрэмж өндөртэй байдаг байхгүй юу? Магадгүй мэдрэмж нь хит өндөр учраас тийм нөгөө нэг юмнаас айх маах. Манус ч юм бол одоо яг үнийг хэлгээд 6 мэдрэхгүйгээ битгөө юм өндөр явж байна. Тэгэхээр гэрт ингээд Монгол гэрт анх ороход яг ямар мэдрэмж төрж ингээд одоо зарим хүнд чинь ингээд нэг шинэ орчинд орохоор нэг бие ямгүйгээл нэг тийм хатаач юм таагүй юм шиг те ямар өнөрцөн бол ямар мэдрэмж төрсөн бол. Okay, so, das ist auch eine schöne Frage, finde ich. Du warst noch nie in der mongolischen Jurte, ja? Und sie hat im Hintergrund auch, du bist auch vielleicht ein Typ, so sensibel bist und dieses Empfinden, dieses Gespür, dieses Gefühl, das wahrscheinlich auch ein bisschen relativ höher, also vielleicht auch die anderen, die auch nicht so die Achtsamkeit sind und auch einzelne Detail denkt. Und wie war das Gefühl, allererst Mal in der mongolischen Jurte zu auftreten? Dieses Geruch, dieses Gefühl und dieses Gespür, wie empfindest du das? Wie ist das bei dir? Ich empfinde das als einen wirklich schönen Schutzraum. Es ist dieses Rund, die Form ist irgendwie wie, es umgibt einen. Man hat Platz drin, es ist nicht so vollgestellt, es gibt keine Ecken, es ist alles harmonisch. Ja. Es gibt einen schönen Lichteinfall. Es ist einfach ein schönes Gefühl, jetzt von den Gerüchen her. Ich rieche so ein bisschen Holz, und man ist mit der Natur, also mit der Umgebung verbunden. Es ist wie so eine Membran. Man ist also nicht vollkommen abgeschottet wie in einem Haus, wie in einem Zimmer, in einer Wohnung, sondern man hat Kontakt mit der Außenwelt noch. Тэгэхээр германаар ойлгохгүй хүмүүстэй авчруулдаг ч тийм ерөөсөө ингээд орж ирэхээр нэг тийм хамгаалалтай нэг тийм тайван орчин юм бөөрийнхий хэлбэр тийм ямар нэгэн тийм юм хурц ирмэгтэй тийм дөрвөлжин одоо байшин шиг тийм юм даахгүй ингээд ерөнхийдөө бүгд бөөрийнхий гоё тайван нэг тийм хамгаалалтай орчинд орсон юм шиг санагдаж байна. Тэгээд ингээд нөгөө өрхөө битээр татцсан өглөө гоё ингээд яг гэрэл ингээд чанга тусаад тий тэр нь бас их гоё юм. Тэгээд энэ жоохон модны үнээр тэгээд ингээд байшингуй чиг шууд ингээд газраас хүндий тий хөрснөөс хүндий биш ингээд хөрсөн дээрээ болохоор ингээд тийм байгальтайгаа ингээд холбогдсон тийм мэдрэмжтэй ер нь ингээд амар тийм гоё тийм тайван мэдрэмж төрж байна гинэ. За баярлалаа. За бид нарыг хүлээжсэн хүмүүс маань бол одоо асуулт асуухад бэлэн болсон байна. За үзье докторыг асуултаа асууно гэж урьж байна. Баярлалаа, сайн байцгаана уу? Ууч намайг хүлээсэн маш их баярлалаа. Тэгээ Менди тэгээд миний зохион байгуулж байгаа хүмүүст баярлалаа. Би хэрвээ би нөгөө буучлаа да нийтийн унаагаар явж байгаа. Тэгээд дуу чимээтэй бол надад хэлээрэй. Би зөвхөн Менди болон ер нь танаас бас асуух гэсэн мэрэгчлийн хүний хувьд ийм сэтгцийн өвчтөө, онштой болон оншгүй ийм одоо хүмүүст нийгэм нь ямар байгаасаа гэж та нарын тийм ээ
би нийгэм ямар байгаасаа нийгмийн хувьд ямар байгаасаа гэж хүсдэг вэ? Эхний асуулт. Яагаад би тэгж асууж байгаа юм бэ гэвэл одоо бид нар чинь өөрсдөө Монгол байхгүй болохоор өөр нөхцөлийг мэдэхгүй байж магадгүй. Тэгэхээр нөгөө Монгол ийм нийгмийн өвчтөө сэтгцийн болон янз бүрийн өвчтөө хүмүүсийг шейми айгүй хийлдэг. Зүгээр л ингээ яриа нэг шизофрен юм чинь гэж хэлдэг. Тэгвэл энэ ингээд нөгөө нийгэмд ингээд янз бүрийн сэтгцийн өвчтөө хүмүүсийг өвчтөө байхын нөхцөлдүүлээд байдаг. Эсвэл зүгээр оншоо тогтоогоогүй байгаа хүмүүс би нэг юм хараад ах шиг байна гэд сэтгцийн эмчтэр очие доо гэж сэтгэл зүйн эмчтэй ер нь тэрэн дээр хэрэгтэй юм уу гэхээсээ илүү одоо болж байгаа үзэгдлээс болоод өө чи юу юугүй элдв долоон нөгөө их мэдрэмжтэй бөөмбөө энэ төр гэдэг ийм юм байгаад идэг учраас та бүхэн ер нь та бүхний өнцгөөс ямар байвал хамгийн сайн нийгэм өвчтөө хүмүүсийг хүлээн зөвшөөрдөг өвчтөө хүмүүсийн тэр янз бүрийн трийг хийгээд идэггүй те тийм зөвлөд байвал зүгээр вэ гэдэг ихний асуулт. Хоёр дахь асуулт нь таны ингэж явж байгаа энэ сургалт Монголд явагддаггүй хэрв явагддаггүй бол Монгол явуулах энэ хөрсийг бий болгох нөхцөл байдал бий юу? Баярлалаа. За асуулт тавьсан баярлалаа. Ерөнхийдөө бид нарт бас асууж байгаа ч гэдэг. Бас надад бас тавьсан асуулт auch schön. Also sie ist eigentlich auch Hirnforscherin an der Uni und sie lebt auch in Schweden auch jahrelang und deswegen sie kann auch jetzt nicht irgendwie beschreiben, wie jetzt aktuell in der Mongolei ist. Und die erste Frage ist, wie wünschst du auch dich als Angetroffene damalige oder mich auch als Psychologin dieser Gesellschaftsumgang mit der Erkrankten überhaupt, das ist auch so ein Tabuthema, also Stigmatisierung, wenn psychisch krank ist, ja, und auch kann man auch so, also es ist richtig auch, gibt es auch einen schlimmen Umgang, auch so eine Beleidigung oder auch diese Stigmatisierung und deswegen, weil wir das auch schon von früher kennen, ja, also wenn man auch denkt, boah, du bist Wahnsinn, hast du nicht alle oder was auch, ja, also du spinnst doch, du hast nicht mal, also es gibt auch viele Sprüche, auch in Deutschland auch, ja, und Vorwürfe oder auch Stigmatisierung und wie wünschst du dir denn, das ist die Erwartung von der Gesellschaft im Umgang mit Betroffenen? Also einfach eine zugewandte Haltung mit dem Wissen, dass eigentlich jeder Mensch in der Lage ist, eine Psychose zu bekommen. Es hat mit diesem Stress-Vulnerabilitätsmodell zu tun und auch ein sehr stabiler Mensch, der vielleicht nicht die genetischen Veranlagungen in sich trägt, kann eine Psychose bekommen unter ungünstigen Voraussetzungen. Mhm. Und das ist mit diesem Wissen müsste eigentlich die Gesellschaft herangehen und mit Sensibilität dem Gegenüber begegnen, weil es kann der Gesellschaft oder demjenigen aus der Gesellschaft auch betreffen. Mhm. Irgendwann mal vielleicht. Mhm. Und das heißt also, eine Zugewandtheit, eine Kommunikation, aufeinander zugehen und nicht isolieren durch Stigmatisierung, sondern in einem Dialog zu erfahren, was eigentlich, dieser Mensch ist ja nicht nur krank, sondern dieser Mensch hat ja auch eine Persönlichkeit mit Fähigkeiten, mit Stärken. Auch diesen Menschen, auch diese Stärken zu sehen und nicht nur die Erkrankung, Mhm. nicht nur den kranken Menschen. Mhm. Genau. За тэгэхээр миний маань ингэж угаасаа ер нь хинч хизээч заавалчгүй те эцэг их нь одоо юу гэдгийг заавалч удамшлын өвчний удамшилтай байгааг удамшилт нь юуж байхгүй ч байсан болно гэхээр психоз буюу энэ сэтгцийн хүнд өвчнийг хизээч хинч тусах магадлал байдаг учраас тэрнийг бас нийгэм бас хүлээж авчтай зөвхөн тэр одоо өвдөжсэн хүмүүс өвчтэй гэдэг нөгөө тусгаарлах биш те ингээд нийгмээс тусгаарлаад ингээд өөрсдөө тэр хүмүүс ч юм бол ер нь айж байгаа гэсэн үг шүү дээ те ерөнхийдөө энэ чинь өвчтэй хүмүүс учраас аюултай гэсэн утгаар тэгэж харах биш бусад адилхан өвчин шиг хизээч игж болон тэр хүн чинь одоо юу гэдэг тухайн амьдралын байдал те стресс юу гэдэг амьдрал болж байгаа янз янзын хэцүү зовлон нөхцөл байдлаас болоод ямар ч хүн хизээч өвдөх боломжтой гэдгийг хэрвээ энэ мэдлэг гэдэг маань бас чухал тийм үү? Мэдлэг, өвчний талаарх мэдлэг тэр
хүлээн зөвшөөрөх байж болдог хизээ шинж тохиолдож болно гэдгийг хүлээн зөвшөөрөө тэр мэдлэгтэй байх юм бол харьцангуй нээлттэй. Тэгээ би ч гэсэн өөрөө хизээ өвчтөй байх юм мэдхгүй тийм болохоор заавалчгүй өнөөдөр эрүүл байгаа хүн маргаашаас өвдөх боломжтой гэдгийг ойлгох, тийм ойлголттой байвал илүү одоо юу гэдгийг тэр хүмүүсийг өвчтөй гэдгээр нь тусгаарлаад байх биш. Тэр өвдсөн хүмүүс чинь ч гэсэн чаддаг чадамж, чадвар, мэддэг мэдлэг бүх юм байгаа босоод хүмүүс шиг өвчтөй гэж харахаасаа илүү энэ хүн юу чаддаг вэ? Юугаараа илүү вэ юугаараа одоо юу гэдгийг чадвар нь юу вэ? Тэр талаас нь илүү харахыг харж байгаасаа гэж хүсэж байна гинэ. За баярлалаа. За одоо энэ нэг асуултаар одоо нэг 10 минут маань өнгөрч учраас энэ асуултаар сэтгцийн өвчнөд тэмцэх хамгийн ихний бөгөөд том алхам бол нээлттэй байх юм байна гэж ойлгож байна гэж байна. Энэ нь өөрөө эмчилгээний үндсэн суурьч болдог юм шиг байна гэж байна. Угийн нээлттэй хүмүүс сэтгэл хөдлөлөө ил тод гаргаад явдаг хүмүүс иймэрхүү сэтгцийн өвчнөд өртөх нь бага байдаг болов тийм хандлага ажиглагдсан уу гэж байна. Зааж байгаа түрүү нөгөө уучлаарай нөгөө хиний хоёр дахь асуултыг хариулахаар марч нөгөө мэрэгжлийн хувьд Монголд яг энэ одоо мэрэгжлийн байдаг үгүй би бол байдаг гэж би бодож байна. Би ч гэсэн Монголд амьдраагүй өчнөө удсан яг Монголын төвшөнд сэтгцэн эрүүл мэндийн төвшөнд ямар юм бэ? Миний мэдхээр бол яг ийм концепт бол байхгүй. Хоёрдугаар дээрээс нь бовшээ Монголд сэтгэл засалж эмч гэсэн нөгөө нэг яг тийм стандарт бас тийм нөгөө яг бид нар чинь 5 6 жил сурдаг штэ. Яг тийм юм бүрэлдэхүүн систем байхгүй учраас бас бүр одоо энэ Мэндигийн хийсэн энэ одоо мэрэгжлийн юу бол байхгүй байгаа. Тийм болохоор миний бас хүсэл мөрөөдөл гэх юм уу иймэрхүү юмнуудыг бас Монголд хэрэгжүүлэх хэрэгтэй, оруулах хэрэгтэй. Тэр мэдлэг мэдээллийг хүмүүсээ бэлдэх хэрэгтэй. Болгоцсон хүчин бэлдэх хэрэгтэй. Тийм болохоор бас миний нэг бодож явдаг бас нэг хүсэж явдаг нэг сэдв. Тэгээ хоёрдугаар jetzt die Frage, ich habe vergessen, die zweite Frage zu beantworten, ob dieses System auch diese Ausbildung auch in der Mongolei möglich ist, ob es gibt. Deswegen habe ich kurz gesagt, ich glaube das nicht. Ne? Und die letzte Frage war, ich habe das von den zusammengefasst, jemand verstanden, also je mehr, so offen als jemand mit der eigenen Erkrankung, überhaupt Offenheit, gibt es auch so einen Typen, die einfach nicht introvert, also extrovert, einfach so Gefühle zeigt, Emotionen zeigt und vielleicht sind die auch wahrscheinlich wenig betroffen von einer psychischen Erkrankung oder wie siehst du das? Also es ist auch so Akzeptanz. Ja, auf eigene Krankheit, aber es ist auch immer das eine wichtige so Einstellung sozusagen, um sich zu schützen, nicht erkrankt zu werden. Wie siehst du das? Ich sehe das zum einen auch so, dass wenn man sich zurückzieht oder sich unverstanden fühlt, sensibel ist, Angst hat, nach außen zu gehen, dass man dann eher betroffen wird von einer psychischen Erkrankung. Aber es gibt ja auch die Bipolarität, also die bipolare Erkrankung, also manisch-depressiv. Das heißt nicht, dass man, wenn man so extrovertiert und energiegeladen nach außen geht, dass man dann, dass das dann für einen auch wirklich sehr gesund ist. Also man muss ein Mittelmaß, eine Balance finden, ja, also eigentlich in der Mitte, in seiner Mitte zu sein. Und das ist, glaube ich, die Schwierigkeit, das Schwierigste im Leben überhaupt, Balance zu finden und in seiner Mitte zu bleiben. Ja, gut, das ist auch meine Gedanken. Wenn ингэж за ерөнхийдөө бол бас өөрчлөгөө татгшаага хандсан өөрийгөө тусгаарладаг гадагшаа гарахаас айдаг чимхий тиймэрхүү хүмүүс ихэвчлэн явал сэтгцийн өвчнөр өвдлөх магадлал нь бас харьцангуй өндөр байж магадгүй. Гэхдээ хин нэг ингээл амар тийм сэтгэл хөдлөө гаргадаг ингээл амар нээлттэй одоо жишээл биполар штойгон буруу нөгөө хоёр туйлд эмгэг гэдэг шүү дээ. Эсвэл ингээ маниш буюу амар хөөрлийн байдалд олчдаг. Нэг болохоор амар сэтгэл гутардаг тийм бас нэг өвчин байдаг жишээл тийм бас хүмүүс чинь бас эрүүл биш гэсэн үг тийм болохоор хин нэг ингээл амар нээлттэй ингээл бүх юмд ярьдаг ингээл бүх сэтгэл хөдлөө гаргадаг хүн сэтгцэн өвчнөр өвдөхгүй байна гэсэн үг бас биш миний хувьд бол ер нь юмны баланс буюу тэнцвэрийг олж чаддаг. Тэр ерөнхийдөө амьдралд ерөөсөө л ганцхан эрүүл байхтай ш ер нь амьдралын нөгөө дундаж балансыг олно гэдэг бол миний хувьд амар чухал шинж тэмдэгтэй маш эрүүл байхад тийм болохоор тэр балансыг олохын тулд бид нар ч гэсэн ингээд амар их
хайдаг гэдэг юм уу те. Хэрвээ тэр балансыг ямар ч асуудалд олж чадах юм бол харьцангуй нөгөө дээшээ доосоо хэлбэлцэх нь гайгүй те. Эрүүл байх бас нэг чухал шинж тэмдэг болов уу гэж боддог. Миний хувьд ч гэсэн ер нь тэгэл Монгол дунд ч гэсэн те нөгөө зөв явбал зөөлөн хорвоо гэдэг шиг те. Ингээд ерөнхийдөө юмны хит нөгөө туйширсан биш те. Хит нэгийг баримталсан биш. Ер нь аливаа юмны дундаж ер нь балансыг олно гэдэг бол маш чухал эрүүл байх чухал чадвар учраас би бас тэр нь Амендигийн хэлсэндээ бас санал нэг байна. За баярлалаа. Тэгээд түрүүний нөгөө нэг зөвхөн хоёр дахь асуултанд хариулсан Эрдэнэ туяагийнхаа нөгөө Монголд энэ мэргэжлийн хүмүүсийн бэлтгэлийн тухайд бас нэг жоохон залруулах нь зүйтэй байх. Яагаад гэвэл нөгөө ойрд Монгол яваг болохоор мэддэг. Яг манай Монголд бол сүүлийн үед бол сэтгэл судлал бол маш сайн хөгжиж байгаа. Хүмүүс бол тийм хувийн болоод ерөнхийдөө мэргэжлийн сэтгэл судлаачид их болсон, хүмүүс сэтгэл судлаачид нээлттэй хандаг болсон. Дунд сургууль бүрт одоо сэтгэл судлаач буюу одоо тэр нийгмийн ажилтан гэж хэлдэг нэрлэж байгаа хэдий ч гэсэн бас одоо тодорхой хэмжээгээр сэтгэл судлал судалсан хүмүүс их болсон. Ер нь хүмүүс бол энэ сэтгэл гэдэг нөгөө эрхтэн байна. Баригдахгүй ч гэсэн айгүй том эрхтэн юм байна. Тэгэд энэ бол чухал юм байна гэдгийг бол Монголд бол ойлгоод эхэлсэн. Энэ мэргэжил айгүй чухал байгаа шүү. Тэгээд энэ мэргэжлийн одоо тодорхой чиглэл стандарт сургуулиудад байгаа шүү. Тийм. Тэгээ тэр хүмүүс маань энийг одоо дараа сонсохоор одоо бити гомдороо нөгөө бид нар маань бас тэр болгон нөгөө тэр мэдээллийг шинжилж авч чадахгүй байгаа учраас юм байгаа. Тэгэхээр харин ч далиндуулаад одоо энэ сэтгэхүйн чиглэлээр ажиллаж байгаа, сурч байгаа манай Монголд байгаа хүмүүс маань одоо энэ гадаадад мэргэшээд байгаа хүмүүстэйгээ одоо ингээд нийтдээ холбоотой байгаад тэр одоо шинэ сайхан сургалтын хэлбэрүүдийг энэ төр хамтраад нэвтрүүлээсэ гэж би хүсэж байна. Тэгээ тийм манайх Монгол бол тэр тал дараа сайн болж байгаа шүү. Ер нь тэрийг харин би тэрнийг бол бас мэдээлэл авдаг. Маш их сэтгэл зүйч, залуу сэтгэл зүйчид олон тий энэ тэд олон улсаас сурсан хүмүүс гарч ирж байна. Тэр бол бидний үед ч нэг анх дөнгөж төгсч 20 хэдэн жилийн өмнө Монголоос гараа явсан мэдгүй. Гэхдээ одоо миний нөгөө хэлэх гээд байгаа юм яг нөгөө Германд байдаг одоо институтууд шүү дээ яг мэргэжлийн 5 жил сурдаг сэтгэл зүйч тэгээд сэтгэл засалч эмч гэсэн нөө тийм сургалтууд Монголд миний мэдхээр одоогоор хөгжөөгүй байгаа гэж бодсон. Тэрнийг би ярих гэсэн байхгүй юу. Түүнээс байгаа. Тэгж одоо нэгсний нэг тийм бас яг одоо юу гэдэг нөгөө баримтгүй тэгж хэлж бас болохгүй. Ер нь миний мэдж байгаагаар сургуулиуд болоод эмч нар одоо таны яг хэлж байгаа одоо сэтгэл судлалын эмч тэгээд сэтгэл судлалын чиглэлийг хавсарсан зөвхөн сэтгэлийн хөөдөг бас одоо нөгөө бие организмтай холбоотой тэм төрлийн одоо сургалтын хэлбэрүүд стандартууд бол за тэгээд одоо ерөнхий маань нөгөө нэг бидний гуйсан 10 минут маань бол дахиад 10 минутаар сунчлаа. Тэгэхээр одоо бид нар одоо Герман хүнд бол цаг хамгийн үнэтэй бид ч гэсэн биеийнхээ цагийг хэмжих ёстой. Ямар ч байсан ингээд өнөөдрийн ярилцлага маань төгсгөл рүүгээ явж байна. Одоохондоо яг санал хүсэлтүүд ирээд бичээд байгаа болохоос учиргүй асуулт алга угаасаа ер нь асуултаа хаацсан. За тэгээд гол нь би одоо ярилцагч Эрдэнэ туяа болоод Мендигээс эрхэм зочдоос бид нар ч нөгөө өөрсдөө бас та нарын мэргэжлийн улсад биш учраас та нарын зүгээс хардаг энийг л уг нь асуучаасаа энэ асуултаар нь энийг хэлчих юмсан гэж бодож байсан зүйлийг чи орхисон байх үү дээ. Тийм учраас сүүлчийн асуултыг та хоёрт өөрсдөд тань би өгөхийг хүсэж байна. Ингээд та бидэнд асуулт тавьсан юм шиг бидэнд одоо мессеж байна уу? Also, okay, wir haben schon auch ein bisschen die Zeit überschritten, aber jetzt die Möglichkeit, vielleicht auch du, also an dich und an mich, gedacht haben, hätte ich auch vielleicht auch so eine Fragen geantwortet oder auch mitgeteilt. Hast du irgendwie so ein, ich hätte eigentlich das sagen wollen oder Ja, mich interessiert es zum Beispiel, wie, also ich habe herausgehört, dass es in der Mongolei so eine Möglichkeit wie die Ex-In-Ausbildung nicht gibt, also dass Betroffene begleiten. Wo kann man da ansetzen? Was kann man, oder ist das einfach gesellschaftlich momentan noch nicht möglich, da anzusetzen, um das zu öffnen, dass da vielleicht.
Окей. Бас л надад би ч гэсэн одоо Монголоос гараад 20 хэдэн жил болсон болохоор мэдэхгүй те надаас бас асуужсэн Монголд энэ одоо X ингээд энэ одоо сургалтын юу байдаг вэхээр би миний мэдхээр байхгүй те би бас сайн мэдэхгүй таны одоо урны агч хэлжсэнээс бидний мэдэхгүй зөндөө гарч бүх мэдээллийг бас авч чадахгүй те тэгээд Менди бол асууж энэ энтэй төстэй ч юм уу одоо өвчтөн ар гэрийнхэн тэгээд мэрэгжлийн хүмүүс энэ гурав нэг төвшөнд ярилцдаг одоо ийм концепт ийм байдаг уу эсвэл байх боломж байгаа юу тэр талаа танаас мэдж байгаа хүн байна уу гэж. За яг нөгөө түрүүн яг би нөгөө залж байгаа учир нь юу гэхээр нөгөө бид нар яг баттай баримттай мэдгүй учраас тийм юм Монгол бүр байхгүй гэж ярьж бас болохгүй. За зүгээр миний мэдж байгаа кейсэр бол шизофрен буюу сэтгэл зүйн өвчтөй хүмүүсийн хувьд биш харин нөгөө төрөлхийн жоохон юм хөдөлгөөний хязгаарлалттай тэгээд жоохон шизотой тийм хүүхдүүд байдаг ш нэг маш их асаргаа шаарддаг. Тэгээд тийм хүүхдүүдийг хүүхдүүдтэй хүмүүс энэ Европт амьдарч байгаа монгол хүмүүс ахгүй юу? Бас тиймэрхүү хүүхдтэй хүмүүс энд бол нөгөө Монголд байгаас хамаагүй яг л одоо та хоёрын кейс шиг Монголд байгаас хамаагүй өөр орчинд хамаагүй өөр сургалт авч хамаагүй өөр одоо хадамж хүртэж байгаа шүү дээ. Тэгээ тэр хүмүүс миний мэдхээр Монгол тийм сургалт явуулсан. Насны төрийн бус байгууллага. Өөрөөр хэлбэл энэ бас яг л хувилбар нь өөр болохоос төсөөтэй бааз тий нэгсний одоо яг ийм өөрийн гэсэн тохиолдолд кейстэй хүн очоод Монголд одоо энэ ээж аав нь ингүүл сайн хүүхдээ хоорондоо ингүүл сайн гэх тэгээ тийм өвчтөй хүүхдүүдтэй ээж аавууд бүр ингээ групп үүсгээд харилцан ингээ гадаад дотоодод бас бие биенлэгөө явж муугаа тийм юм болсон шүү. Энийг бол би бол мэдэх учраас ярьж байна. Тэр мэрэгжлийн эмч нарыг бас хамруулсан байт юм бол хамруулсан тийм тэгэлгүй яах вэ? Сэтгэл судлалын хувьд бол би бодохдоо яг та хоёрын ярьж байгаа шиг ингээд өвдсөн хүнгээ оролцуулаад юм гурвалжин яриа мараа үүсгдэг юм би хувьдаа сонсоогүй. Тэгэхээр шин байх магадлал өндөр. Тийм учраас та хоёр хоёулаа тэрийг сонирхоод Монголд одоо нэвтрүүлэх юмсан оруулахыг гэсэн гэж байгаа нь бол маш их гоё санаа байна гэж би харж байна. Би баг одоо энэ манай холбооны дарга захирал намуун сууж байгаа дээр цугласан мөнгөө ийшээ өгвөл яасан бэ? Энэ миний тийшээ оруулаач гэж одоо хэлмээр юм байна. За, энийг орчуулдаг нөө. Ja, wirklich. Sie lebt auch in Deutschland. Die Orna, das ist auch eine Professorin an der Uni im IT-Bereich und sie hat auch ein bisschen mehr vielleicht auch Erfahrung. Sie ist auch ein Mitglied von diesem Verein und sie meinte, dass es auch zum Beispiel auch in anderen europäischen Ländern auch nicht gerade auch psychisch Erkrankten als betroffene Angehörige, dieses trialogisches Gespräch und sowas, dieses ganz klassische hat vielleicht noch nicht, also sie hat mindestens noch nicht gehört, sie brauchen auch Fakten, ja, aber sie weiß ganz genau, dass auch zum Beispiel auch die Eltern auch mit Kindern mit Behinderung, auch geistige und körperliche Behinderung, die auch diejenigen im Ausland waren, gelebt haben, auch aber Mongolen, die auch diese Erfahrung mitgenommen haben, in der Mongolei auch irgendwie vernetzt, ja, also ehrenamtlich gemacht, auch die anderen betroffenen Eltern mit Kindern, auch mit Experten zusammen, auch eine Schulung schon mal gemacht hat. Deswegen findet sie auch schön, dass unsere Idee, dass wir auch diese Ideen haben, auch diese Möglichkeit haben, vielleicht auch mal auch in der Mongolei ermöglichen. Deswegen sie auch verwendet auch die Idee an die diese Vereinschefen und vielleicht müssen wir auch so in die Richtung auch ein bisschen was investieren. Das wäre schön, wenn wir auch dieses Konzept auch mal vielleicht in der Mongolei auch ein bisschen anwenden könnten. За тэгээд цаг боллоо одоо тэгээд өөрийнхөө үнд цагаас бидэнд хуваалцаж бас даашаа цааш нь бүр сунгах боломж олгосон Эрдэнэт туяада за тэгээд Мэндидээ зочиндоо хоёр гүндэт зочиндоо маш их баярлалаа. Ингээд энэ хүрээд бид өнөөдрийнхөө ярилцлагыг дуусгаж байна. Гэхдээ одоо өнөөдөр туяа маань маш гоё шинэ формат оруулж ирлээ. Ингээд зочинтой суугаад тэгээд яг ингээд experience сонсоод ярих бол маш их сонирхолтой байд юм байна. Тэгээд бид нар холбоондоос энийг анхаарч үзээд та хоёртаа маш баярлалаа. Ийм цоо шин юм оруулж ирсэн. Тэгээд магадгүй Мэндигээ дараагийн удаачсан бид нар хэрвээ цаг нь болвол бас одоо ахин ингээд уулзаад ярилцахтай дандаа таатай байх юм байна шүү гэдгийг дамжуулж өгнө. Ja, sie ist auch sehr dankbar, auch die Idee, überhaupt diese ganz neue Idee. Und vielen, vielen Dank für dich auch. Ja. Ich danke auch. Und danke die auch. Zeit genommen hast. Und die wird sich auch, oder die freuen sich auch
vielleicht, wenn man auch mal wieder Zeit hat, immer wieder dich zu Gerne, einzuladen und gerne. Erfahrungen auszutauschen. Ja, ja, тэгж дахиж хэрэг яах юм бол дуртай ирнэ л гэж шүү. За багш их баярлалаа. Ингээд цагаа гаргасан хоёр хүндэт зочиндоо тэгээд одоо мэдээж туяада энэ олон сарын хугацаанд тогтвортой өөрийнхөө үнд цагийг нийт одоо монголчуудынхаа оюуны боловсролд одоо харамгүй зарцуулж байгаа холбооныхоо хүмүүс дахин талархлаа илэрхийлж байна. За ингээд бас даримдуулаад дараа жил болох одоо холбооныхоо хуралд зочноод аваад ирээрээ гэж хэлье. За тэгээд амралтын өдрүүд тавтаа өнгөрүүлээрэ. Баярлалаа. Баяртай. Баярлалаа. Баяртай.